ったら食べとこう。毛布の上ね。損すくいないよ。損すくいつりきて。すごいかつら。そそいとんなあ、うち。の。ингэж нүгэл амархан батлагдаж шүү чи. Та надад юу гэж хэлэх гэсэн юм бэ? Монгол улсад аюул талгараад. Манай улсад ямар аюулгүй байдаг вэ? Мат. Матлагтай аюул. Та нар орд газыг эзэмших боллоо гэхэд доктортой байдлын гэрэн дээр дустай мөнгө яригдсан шүү. Ажил болгон дустай онолгтой. Төвшин садик бидний ажил Сад болохгүй гэж айж байна. Чи мэрэгчлээ хүн. Энэ урчлагаа. Төвшин зүрхний шигтэй сте. Нарийн бичих хүүхэн. Энэ имийг цагаар уулгад юм. Өвчнөр өнгөрсөн юм шиг л хийчих. Зайлшгүй хэрэг гарвал. Залгана үү?